Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Үхлийн утаат Улаанбаатар. Улаанбаатар хотын иргэн ямар ч брендийн хувцас өмссөн, яаж ч эрүүл хооллосон, ямар ч дасгал хөдөлгөөн хийсэн Улаанбаатар хотын иргэнээс нүүрсэл үнэртэнэ. Аа бас Улаанбаатар хотын иргэн бага багаар үхэж байгаа. Учир нь агаарын бохирдол буюу утаагаар амьсгалахад амьсгалын замын өвчлөл, оюун санаа мэдрэхүйн эмгэг, дархлаа буурах, зүрх судасны эмгэг, уушигны хавдар, хүн амын нас баралт гэх мэт маш олон сөрөг нөлөөтэй. Яаж агаарын бохирдлоос хамгаалах вэ гэж үү? Гэртээ суугаад цонхоо хаах, агаар чийвшүүлдэг маск зүүх, Улаанбаатар хотоос гарах, эсвэл өөрсдийнхөө төлөө утааны эсрэг тэмцэх. Улаанбаатар хотын иргэд аажим аажмаар үхэж байгаа.